Төрийн байгуулалтын байнгын хорооны хуралдаан нар Монгол улсын 2015 оны төсвийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, хүний хөгжил сангийн 2015 оны төсвийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, нийгмийн дадлын сангийн 2015 оны төсвийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслүүдийн хамт өргөн мэдүүлсэн. Монгол улсын засгийн газрын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, төрийн албаны тухай хуулийн зарим заалтыг хүчингү болсонд тооцох тухай, гүйцэтгэх ажлын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, шинжилгээ ухаан технологийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, авлигын эсрэг хуульд өөрчлөлт оруулах, нийтийн албанд нийтийн болон хувийн ашиг сонирхлын зөрчлийг зохицуулах, ашиг сонирхлын зөрчлөөс урьдчилан сэргийлэх тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслүүд, төрийн захиргааны байгууллагын тогтолцоо бүтцийн ерөнхий бүтээгчийг шинжилэн батлах тухай улсын хурлын тогтоолын төслийн анхны хэлэлцүүлгийг хэлээ. Ийнхүү энэ оны төсвийн тодтоглыг дагалдан өргөн барьсан хуулийн төслүүдийн анхны хэлэлцүүлгийг хийсэн талаарх байнгын хорооны санал дүгнэлтийг төсвийн байнгын хороонд хүргүүлэхээр тогтлоо. Байнгын хороо дараа нь Монгол улсын 2015 оны төсвийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, хүний хөгжил сангийн 2015 оны төсвийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, нийгмийн дадлын сангийн 2015 оны төсвийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслүүдийн хоёр дахь хэлэлцүүлгийг хийсэн юм а. Эдийн засгийн хүндрэлтэй нөхцөл байдал, дэлхийн зах зээл дээрх уулуурхай, түүхий эдийн үнийн уналтаас шалтгаалан Монгол улсын 2015 оны хүлээгдэж байгаа гүйцэтгэлээр нэгдсэн төсвийн орлогын гүйцэтгэл төлөвлөснөөс 1.80 орчим төгрөгөөр тасрахаар байгаа учраас 2015 оны төсвийн орлогыг бодитоогоор тооцох батлагдсан хэмжээг бууруулан урсгал болон хөрөнгийн зардлыг орлоготойгоо уялдуулан дахин тооцож төсөвд тусгажээ. Хэлцэж байгаа асуудалтай холбогдуулан байнгын хорооны гишүүдээс зарчмын зөрүүдээ саналийн томьёол гараагүй бөгөөд төсвийн тодтголын хоёр дахь хэлцүүлгийг хийсэн талаарх байнгын хорооны санал дүгнэлтийг төсвийн байнгын хороонд хүргүүлэхээр тогтлоо.